Дунджаар нийгмээр унаж хүүхэд 3-аас 4 насны морд унаж түүнийгээ дагаад эрсдэл өндөр байгаамаа. Эхний ээлжинд 7-оос доош насны хүүхдээр морь унуулахгүй байхад анхаарлаа хандуулж бүртгэлийг нь хянана. Унаж хүүхдийн эрхийг хуулиар хамгаалах зохицуулалтаар дааг шүдлэн хизаалн насны хурдан морийг 7-оос дээш насны соёолон их насны хурдан морийг 9-оос дээш насны хүүхэд унах гинтийн ослын даатгал даатгуулах шаардлагыг тавьж байгаа юм аа. 7-оос дээш настай гэсэн шаардлага тавьдаг. А нийтдээ бол нэг уралдаанд нэг багтаа 300 морь уралтан тийм ээ 300-аас дээтэл 800-аад морь одоо уралтан 500-аад морь одоо уралдаж ирсэн юм тохиолдолд байгаа. Дунджаар бол 200-аас 400 морь уралтлаа гэхэд одоо нэг нас нэг хүүхэд 2-аас 3 насны морь хүртэл унж одоо уралтаанд оролцож ирсэн юм тохиолдолд бол байгаа. А гэхдээ хурдан морины уралтаанд оролцож байхдаа мориноосоо унаад дөрөлт авсан байх юм бол тухайн уралдаандаа дахиж моринд одоо унахгүй байх юм шаардлагыг бол тавьчих. Албан бусдоогоор хаврын уралдаанаас хойш 100 орчим хүүхэд хүнд хөнгөн бэртэж бүр амиа алдсан харамсалтай тохиолдолч байгаа юм а. Хурдан морь ундах хүүхдүүд ихэвчлэн 6-аас 14 насныхан байдагч зарим тохиолдолд түүнээс бага 4-5 настай хүүхдүүд аавынхаа болон хамаатан садныхаа ах дүүгийнхээ унсан морийг унах тохиолдол их байдаг юм а. Тиймээс маргаашнаас эхлэх хурдан морь унаач хүүхдийн бүртгэлд дээрх асуудлуудыг онцгойлон анхаарч ажиллана гэдгээ мэдээлж байлаа.